Монгол Улсын хурлын дарга, Ард намын дарга зандаа хүүгээ энх болт, Монгол Улсын үндсэн хуулийн 33-ийн 2 заасны дагуу Улсын хурлд олон судал авсан нам эвслээс нэр дэвшүүлсэн хүнийг альж нам эвсэл олонхын судал аваагүй бол хамгийн олон судал авсан нам эвсэл бусад нам эвсэлтэй зөвшөлдсөн нэр дэвшүүлсэн хүнийг хэрвээ хамгийн олон судал авсан нам эвсэл бусад нам эвсэлтэй зөвшөлдсөж ерөнхий сайдад нэр дэвшүүлж чадаагүй бол Улсын хурлд судал авсан нам эвсэл зөвшөлдсөн олон хорон нэр дэвшүүлсэн хүнийг ерөнхий сайдаар томилох саналыг 5 хоногийн дотор Улсын хурлд оруулах гэсэн заалтыг үндэслэн 2014 оны 11 сарын 17-ны өдөр Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам, Монголын үндэсний Ардчлал намын шударгаас эвсэл иргэний зэрэг ногоон намд тус тус албан бичиг хүргүүлсэн байна. Энэ хүн албан бичгийг хүргүүлсний дагуу Монгол Ардын нам болон иргэний зэрэг ногоон намын албан бичгийн хариуг ирүүлсэн байна. Иргэний зэрэг ногоон нам нэр дэвшигч сайхан бэлгийг дэмжиж байгаагаа илэрхийлж Монгол Ардын нам татгалцсан хариу өгөөд байна. Харин Монгол Улсын хурлын дарга, Ардчилсан намын дарга зандаа хүүгийн энх болтын 2014 оны 11 сарын 17-ны өдөр Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам, Монголын үндэсний Ардчилсан намын шударгаас эвсэлт хүргүүлсэн албан бичгийн хариу одоогоор ирээгүй байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Өнгөрсөн даваа гарагт Ардчилсан намаас ерөнхий сайдад нэр дэвшигч сайхан бэлгийг дэмжих эсэх асуудлаар зөвшөөрсөх бичгийг Монгол Ардын намд хүргүүлсэн. Монгол Ардын намын бүлэг болон тус намын удирдах зөвлөл хуралдаж ерөнхий сайдад нэр дэвших сайхан бэлгийг дэмжих боломжгүй гэж үзсэн тухайгаа өнөөдөр мэдээллээ. Монгол Ардын намын бүлгийн хуралд арчилсан намын дарга улсын хурлын даргаын хөлд болоод нэр дэвшигч сайхан бэлэг нар өчигдөр оролцож гишүүдийн асуултанд хариулжээ. Үүний дараа өнгөрсөн шөнө Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдсан байна. Тус намын удирдах зөвлөл 21 гишүүнтэй. Нийт гишүүдийн 63% нь ерөнхий сайдад нэр дэвшигч сайхан бэлгийг дэмжих боломжгүй гэж үзсэн байна. Яагаад дэмжихгүй байгаа шалтгаанаа ингэж тайлбарллаа. Шинээр байгуулагдсан засгийн газар бол Монгол орны эдийн засгийн нийгмийн амьдралд өнөөдөр тулгумдсан байгаа олон асуудлуудыг шуурхай төргөн шийдвэрлэх шин одоо арга барил санаа гаргаж ажиллаж байж энэ эдийн засгийн хүндрэл байдлаас гарах ёстой. Өмнөх засгийн газрын алдаатай бодлогуудыг засаж залруулах ёстой. Энэ асуудал бол шинээр байгуулагдсан засгийн газрын өмнө тавигдж байгаа хамгийн чухал зорилт учраас өмнөх засгийн газарт хэрэглэх газрын даргаар ажиллаж байсан хүн бол энэ тавигдж байгаа шаардлагыг хэрэгжүүлж биелүүлж чадахгүй гэж бид үзэж байгаамаа. Шинээр томилогдох засгийн газрын тэргуүнд улс орны эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлыг сайжруулах мэдлэг туршлагатай. Улс төрийн намуудын зөвшөөрөл ойлголцлыг хангах, улсын хурал дахь намын бүлгийнхээ бүрэн дэмжлэгийг авч чадхуц хүнийг дэвшүүлвэл зөвшөөрөлцөхөд бэлэн байна гэж Монгол Ардын намын удирдлагууд хэлж байна. Энэ удаагийн зөвшөөрөл зөвхөн ерөнхий сайдад нэр дэвшигчийн тухайд байсан, харин засгийн газар хамтарч байгуулах эсэх асуудлыг намууд ярилцаагүй гэлээ. Ардчилсан намаас Ардын намд зөвшөөрөх асуудал ирүүлсэн зүйлүүд зөвхөн ерөнхий сайдад нэр дэвшигчийг дэмжих хэсэг асуудлаар бид нар зөвшөөрөл хийж шийдвэрээ гаргаж байгаа. Энэ хамтрах хэсэг асуудал өнөөдөр Ардын намд бол ирээгүй. Тийм учраас бол энэ асуудлаар бол хариултах боломжгүй. Одоо олон судалтаа намайг бүрдүүлж байгаа Ардчилсан нам, за түүнтэй хамтарч ажиллаж байгаа шударгаас эвслийн бүлэг, иргэний зэрэг ногоон нам, эдгээр одоо намуудын шийдэх асуудлаа. За зүгээр Монгол Улсын үндсэн хуулийн 33 дахь зүйлийн 2-т улс төрийн намуудтай зөвшөлдсөж Монгол Улсын ерөнхийлөгч өргөн мэдүүлнэ гэсэн байгаа. Энэ хүрээндээ олонх биш олон судалтай нам зөвшөлдсөж байна. Одоо энэ асуудал одоо юу гэдэг зөвшөлдсөж чадахгүй амжилтгүй болох юм бол дараад нь парламент судалтай намууд зөвшөлдсөх одоо хуулийн заалт байгаа. Энэ хүрээнд асуудал яригдана. Улс төрийн намуудын зөвшөлдсөл засгийн газарт хамтрах биш ерөнхий сайдад нэр дэвшигчийн хэмжээнд яригдж байна. Гэхдээ Монгол Ардын намын хувьд нэр дэвшигчдээр татгалзах байр суурьтай байгаа нь засгийн газарт хамтрахгүй гэдэг утгыг давхар илэрхийлж байгаа хэрэг гэж бас үзэж байгаа юм а. Ер нь засгийн газрыг хурдан байгуулах төрийн үйл ажиллагаа тасралтгүй явагдах шаардлага байгаа. За Монгол Ардын намын тухайд шин засгийн газарт ажиллах хүмүүсийн чадвар, өмнөх засгийн газрынхаа алдааг залруулах, ингэж байж улс орны эдийн засагт нааштай ахиц өөрчлөлт гарах ёстой гэдэг зарчмын байр суурьтай байгаа юм байна. За энэ цаг хугацаанаас илүү ач холбогдолтой зүйл гэж ойлгож байгаа гэдгийг Монгол Ардын намын дарга инвэр хэллээ.